За, хэдүүлээ тоглоомонд бол ороод ирсэн байна. За, шууд одоо ролт дөө тий. Йоо, энэ ч яаж гацж байна. За, эхнэр бол энэ чинь North Korea лээ? Ямар Korea лээ? North илүү мэдэхгүй, тэгээ санагдаад байх юм. За, дараагийн даралт. Бразил 2014. Неймар. Яа, за Неймар 96 өөртэй. Спен 2018 ч байхгүй л дээ. За, reroll хийчихье та. За, England 2022, what? Юм байдгүй юм уу? За, Norway 2026 онд Хааланд байгаа да. Яа, за 96 over. Дөнгөн сэний унагаад өгнө шүү дээ. Бэлгийн юм лөө. Тийм, 2014-ний Kevin De Bruyne тийм суг байсан юм уу? Kevin De Bruyne ч амар яг 2014 онд сугал байсан байх та. 2026 оны Португал байхгүй л дээ. За. Энийг ямар биш, энэ яг харж ирсэн үзсэн, нэгтээ нэрийг мэддэггүй. Индиа чи шал өөр юм байдаг сте. Аа, мэдэхгүй. За, reroll дөрөв үлдчихлээ дээ. 2018 оны Португал Роналдо гайгүй байх болов ёо. What the fuck? Бүтэн scam дуулцдаг ш. Энэ чинь Колумбиа биш, нөгөө юу лээ, тийм санагдах юм. Джеймс гинэ. Аргентин 2014, Месси. Месси. FIFA boy. Франц 2020, яа, Дембелег авах боломж байхгүй. Ёо, Дембелег бүр ёо, азгүй нас үе. Дембелег авах боломж байдгүй. CB-г авахаас Аргентин 2010. За нэг reroll хийч. Франц 2006. За, Франц 2006, Зидан. Яа, надад refresh байхгүй маа. За, Нидерландс дээ. Нидерланд 2006 байхгүй. За, CB-гийн за reroll хийч. Энэ чи Полонд л санагдаад ээж хат нь улсууд нэг ялгадаггүй маа. Мексико 2018, Очао. Мексико дахиад 2018. Йоо, what the fuck? Йоо, what? Зүгээр Очоо 93 авсан чинь дахиад Очоо 98 гараад ирдэг ш. Йоо, азгүй л дээ. За, энэ чинь Египт билүү? Overall 92 болчлоо. Испани 2022, Педри 91-тэй ааш. За, хэдүүлээ Join Cup World Cup-д орцгооё. Нөгөө нэг сүүлийн quarter final-ыг тоглоё. За, энэ хүн олдох нь уу? Нэг гайгүй олдчихоосэй. Нэг суг. Сугын сухан олчихл. What? Үу. Месси гэдэг. За. За, би бол хоёр ялцсан. Одоо 8 дахь шөвгийн 8 дээр явж байгаа. Айлах юу 7 ялцсан, нэг хожигдсон. Нэг капт юм биш. Йоо, хожиг. Йоо, what? За, манай уурал бол 94 байгаад байгаа, Салах Месси. What the, ёо, Зидан 3, Зидан 204 гэж. Роналдо 99 дээс дүнсэн. What? За, манайх дуус. Шөвгийн 8 дээр усуулч юм байна уу? Гэхдээ ялах юм болов бас магадгүй. Оо, за дууссан. За, энэ тоглолтыг ер нь дуусахаар нь дуусах хавьцаар харуулъя. За. 90 минут. Яг бараг л ялгчихсан. 2 3-аар л хожигдчихлоо. Бараг л ялгчихсан. Яг үхтэй бооз санасныг бодвол бас тийм бол аймар биш юм байна. Бас 2 гол оруулж байна гэдэг чинь бас аймар шүү дээ. За тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader Ceg Pro хамтарч байна. За тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За одоо харж байгаа 4154. За тэгээ 8000 хүртэл 53 102% chance-тэй. За дарсаа. Энэ бараг орцсон уу? Орчод. Йоо за шууд 4000-аас 8000 хүртэл хутгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За одоо тэгвэл хэдүүлээ хоёр удаага үзье тий. За 2100-аас 3000, за 61% chance. За энэ бараг орчих хаа. Үу ёо за орсон орсон. За. За тэгээ манайхаа одоо энэ харж байгаа Naki гэдэг промо кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За тэгээ Upgrader Zig Pro-гоор үйлчлүүлээрэй. За. Ролцгоо сүүлээр бол энийг 92 92-оос дээш бол болговол бичлэгээ дуусгалаа. Роналдо 99 1. Юу? Шууд ингэж эхлэх юм уу те, бичлэг дуусгах гэж байгаа юм байна л да. За Месси 95 авсан. Америк 2026 юу байд юм байхгүй л. За reroll хийж дөө. Japan байд юм уу? Юу, миний reroll дууслаа. Франц 2022 Мбаппе. За overall 98. England 2018 Кейн Роналдо за хэрэггүй хаа. Беллингем 2018 Хазардыг оруулч та. Хазардыг оруулч 93% юм биш. За. Аа энэ чинь Суарез гэдэг лүү. Тийм, Суарез юм. А Месси CM болгочих. За өөр. Беллингем 2022. Энийг refresh хийж юм уу? Кевин за reroll. Беллингем 2022 2018 RB авчи. За. Испани 2026 Ямал алга. Нэг refresh хийж за CB авсаас. Яг refresh хийх юм бол бүр хоёр юм гарч. 2014 гүний CB-нүүд 80-аас дээгүүр байвал авъя да. CB-нүүд угаасаа аймар жоохон юу Мбаппе дахиад Мбаппе гэхдээ 98 over Мбаппе аргагүй World Cup авсан үе л дээ. За тэгвэл Pogba тийм ерөөсөө оруулж болдгоо Pogba авч. За Суарез байсан ч одоо яах вэ? За зүгээр 80-аас дээгүүр л авч дөө. LB эднэр хамаагүй left back. Нойер арай гайгүй байх. 2010 What the fuck? Йоо за одоо хэдэн 92 ав. За 92-оос дээш бол бичлэгээ дуусгана гэсэн. Гэхдээ Роналдо бүр эхнийхээ рол дээр унаа юм ёо бас. За тэгээ bye. Promise that you'll catch me.